Эхүүхтэй эрүүл мэндийн үндэсний төвийн яралтай тусламжийн тасагт зогсож байна. Тэгэхээр энэ тасагт ирж эмчлүүлэх хүүхдүүдийн тоо өссөн байна гэдгийг эмчлэгч хэмжээнд хэлж байгаа маа. За өнөөдөр л гэхэд энэ тасагт хоёр хүүхдийн бие том муу байдлаар ирсэн байна. За хоёр хүүхдийн хувьд хэм бол гэртээ угаарцсан байгаа маа. За мөн ер нь гэртээ угаарцж ээж аав нь анхаарал болгоомжгүйгээс болж гэртээ угаарцж бие нь хүндэрч муудаж ирж байгаа тохиолдол өнгөрсөн оныхтай харьцуулахад өссөн байгаа маа. Тэгэхээр энэ маань бол тухайн тохиолдол маань бол гэртээ урчин нь бол одоо угаарцсан юм шиг байна. Тэгээд өдөр гаднаас хүн ирснээр одоо энэ айлыг угаарцсан гэд хүмүүс нь одоо хүнд байдалтай байгааг мэдсэн байна. Тэгэхээр өдөр нэг цагийн үед мэдсэн. Ер нь бол хүмүүс маань угаарцсан бүгдээрээ унтцсан. Тэгээд дээрэс нь бол осголттай байдалтай юм орж ирсэн. За тэгээд ирж байгаа хүмүүс маань бол угаарцсан хэлбэрийн одоо нөгөө үе шат гэж байдаг л да тийм ээ. Тэрний хувьд бол их хүнд хэлбэртээр орж ирээд одоо сэхийг эрчим тэмчлэгийн тасгуудад бол бас эмчлэгдэж байгаа нь бол одоо хүндэрсэн хойно хандж байна. Өнгөрсөн оны турш 74 хүүхэд угаарцсан байна. Гэтэл 2012 оны эхний сарын байдлаар 50 гаруй хүүхэд угаарцсан харьцангуй их байгаа маа. Угарын хий цусан дормогт хүчил төрөгч зөөвөрлөх чадвараа алддаг гэж байна. За энэ нь эдийн төвшөнд хүчил төрөгчийн дутагдал бий болгоод зогсохгүй төв мэдрэлийн системийг гэмтээдэг юм байна. Угарын хий хордлохын хөнгөн хэлбэрийн үед хүүхэд сулбгар болж толгой дух чамархан ихсгэр хатуу зүйлээр шахагдж хагарах гэж байгаа мэт өвдөж толгой өргөн буулж хөвлийгээр өвдөн нүд бүрэлцэн амьсгалахад бэрхшээлтэй болж хураа хорссон ханиалга давамгаалж зүрх орчимд таагүй мэдрэмж төрөх шинж тэмдэг илэрдэг гэж байна. За зарим нь одоо гэр хоролт одоо бас ханам пишин чинь бас нэг хаалт байдаг юм байна. За тэгэл янз бүрийн л зуух байх юм л да. Тэгтээ хамгийн гол нь тухайн гэр бүл унтахта одоо тэр угаартах нөхцөлийг сайн хянаж одоо хаалт хаахгүй байхаар ямар ахын гэдгийг бол ер нь бол эцэг эхчүү том хүмүүс бол одоо хүүхдийнхээ төлөө бол маш анхааралтай байхгүй бол угаартан гэдэг бол бид нар одоо тухайн шөндөө бол мэдхгүй л унтж байгаа. Тэгэл өглөө нь одоо өнөөдрийнхөр бол одоо сэрэхгүй байсан одоо тохиолдол яж байгаа. Харин хүнд зэргийн үед комийн байдалтай хідэн цагаас хідэн өдөр үргэлжилж таталт үүсч саа саажилт бий болдог байна. Арьс тод улаан өнгөтэй байснаа хугацаа өнгөрөх тусам хөхөрч үнсэн саарал болдог. За цочмог хэлбэрийн хамрын болон түнхийн үрэмсэл, гуурсан мөгөөрсөн хоолон үрэмсэл үүснээр амьсгалын хүнд хэлбэрийн дутагдал үүсдэг юм байна. Тиймээс эцэг эхчүүд та бүхэн өдрийн цагаар хүүхдэд айлуулах ганцаарын гин үлдээхгүй байх, хэрвээ үлдээж байгаа тохиолдолд галаа тохируулж зууха сайтар шалгахыг анхааруулж байгаамаа. Шууд болортой амтлалаа.